За баярлалаа. За цагаан будаа, гурвалжин будаа, шар будаа, улаан будаа, тосны ургамал, тос. Малын тэжээлийг гайлын бол нэмэгцэн өртгийг албан тураас чөлөөлж байна л да. Энэ бол гадаас импортлох юм. Монголоос хангаж чадахгүй байна л гэсэн үг. Тэр шар будаа, гурвалжин будаа, цагаан будааг бол ойлгоно. Улаан будаа бол түрүүний цогтгорд гишүүний хэлдгээр ер нь цаасан дээр дандаа хөөстэй тоотой явж ирсэн шүү. Жил болгон. Тэгээ жил болгон нэг 20-аас 30%, зарим жил бүр 50% дутагдж байсан улаан будаа. Одоо Оросын холбооны улсаас авахаар ярьж байна. Улаан будаан нэг тооны үн гаднаас импорт орж ирэхэд 900 сая төгрөж орж ирчихэж штт. Дагаад гурилын үнч нь өсөх бах. Дотоод тосоо хангаж чадахгүй байна. Энэ бол бас бодлогын алдаа гэхээс илүү нь байгаль цагууртай холбоотой бас юм л да. Энэ жилийн хувьд бол ургац сураалтыг бол гайгүй тогтоож ирсэн. Гэтэл яг намрын цас борооноос болж ургац одоо буурсан. Үнэхээр улаан бодо гадар тариалан гэдэг бол савандаа хийсэн өнөө авлаа гэхээс биш, наан хамаагүй их тоо ярьж одоо тайвшруулах хараа хийж хангана гэж хэлж болохгүй дээ. Тэгэхээр цааштай энэ хөдөө аж ахуйн яам бодож ажиллаарэ. Түүнээс гадна одоо өвлийн сар эхэлсэн. Одоо 9 эхлэхэд нэг 19 хоног дутуу байхад энэ тэжээлийн ургамлын импорт орж хөнгөлөх асуудал ярьж байна. Уг нь дахиад өмнө сарын өмнө энэ асуудал ярих хэрэгтэй байхгүй юу? Нэгэнт мууцсан мал бол юу ч өгөөд тэнхэл авахгүй шүү дээ. Авдаггүй байхгүй юу? Бид цагтаа Оросын холбооны улсад өвс жил болгон үндсэндээ Монгол усаас цагийн сайганд одоо хур бараа илүүхтэй сайханд болорчлон гүшүүн нэг минут экспортлог байсан одоо авна гэж сууж байна. Гаднаас өвсөж авна, импорт авна гэдэг энэ бол гуталмшиг л да. Үнэхээр говь алтай, өвөр хангай, баян хонгор гэдэг олон аймагуд ямар ч хатлан авах боломжгүй болоод зүүн аймагуд руу л одоо дайрж байна шүү. Зүүн аймагаас малын тэжээлээ бэлдэж байна. Ер нь энэ хүнд байдлаас гарах ганц гарц бол ногоон тэжээл тариалах шүү. Бүр алман даалгавар өгмөр байгаа гадар хайрлал эрхлэгчдэд. Тэрийг тодорхой хөнгөлөлт хүндэрсэн үед төр одоо хөнгөлтэй үнээр одоо хөнгөл үзүүж авдаг, малчтай олгодог, мал төрийн хамгаалтанд байх ийм хуультай шүүд. Тэг энэ бол ганц гарц нь. Энэ малын тэжээлт хомслоос гарах. Үүн дээр бол яам анхаарч ажиллах хэрэгтэй гэдгийг хэлэх байна. За баярлалаа. Замын цагаан сайд. За. Ер нь энэ ногоон тэжээл дээр цааш бид нар ямар бодлого оруулах вэ гэхээр ер нь газар тариалан эрхлэгчдүүд бол энэ үр тариан дээр өгдөг урамшууллыг л ногоон тэжээл тариалан эрхлэгчдэр өгөх хэрэгтэй байна. Ингэжээж бид нар энэ хоёрыг хослуулж тариалтыг нэмэгдүүлэхгүйгээр одоо үр дарыгаа нэг тусдан тарина, тэжээлээ ингэж тарина гэдэг бол бас хүндрэлтэй. Хүмүүс бол бизнесийн зарчмаар айл ашигтай байна. Тэгэхээр бид нар энэ дөр өгж байгаа урамшууллыг газар тариалангийн салбарт өгж байгаа үр тариан дээр өгж байгаа урамшууллаа. Мөн адил одоо энэ ногоон тэжээл тармал дээр өгч явж бидний тариалтыг дэмжнэ. А нөгөө талдаа бид нар үр тарианы ногоон тэжээлийн энэ үрийн асуудал дээр хөнгөлтэй өнөр дэмжлэг бод дэмжих бодлого оруулж ажиллаа цааш. За. За одоо эрхэм гишүүн